За, өглөөний мэнд. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Би нэг хэдэн сарын өмнө Spartan Race гээд энэ вертолет уралдаанд тэгээ оролцох гээд бүртгүүлсэн. Одоо өнөөдөр тэрэндээ оролцох гээд явж байна. Тэгээд уралдаан одоо 9:45-аас эхэлнэ. Тэгээд гэрээс нэг 2 цаг гаруй зайтай тийм газар болж байгаа юм байна. Өчигдөр сайн амарч чадаагүй унтж нойр ерөөсөө өгдөггүй. Заримдаа нэг юм бодогдоод нойр өгөхгүй байгаад тийм өдөр байлаа. Тэгээд явцаа тэмцээнээ дуусгачаад замдаа унтчихгүй байх шиг л яваад ирээд гэсэн бодолтой л одоо явж байна. За, тэгээд бас тэмцээнээ сайн дуусгачих гээд бодож байна. Тэгээд ямар ямар хуу байх нь харъя. Тэгээд тэгээ сайхан үргэлцгээе. За, өдрийн мэнд. Сая уралдаанаа дуусчаад хувцсаа солилцоод одоо гэр лүүгээ харих гээд байж байна. Тэгээд ийм толгооны ийм headband өглөө. Тэгээд ийм гоё ингээд медальтай болж авлаа. Тэгээд насныхаа ангилалд 5-т ороод нийт 28-т орлоо. За, ер нь бол аягүй сэтгэл хангалуун байна. Ийм вертолет уралдаан ер нь их сонирхолтой байт юм байна. Ер нь ерөөсөө уйдах зав байхгүй. 400 м тутамд ингээд ямарваа нэг юм ингээд хийгээд яваад болохоор их гоё байт юм байна. Тэгээд юм зөөгөөд юм дортой адаас мадасны доогоор гараад олс мос нэг авираад явахлаар их зүгээр байт юм байна. Тэгээд одоо нэг хальт нэг юм олж идчихээд гэр лүүгээ харина даа одоо гэр лүү харихад 2 цаг 30 минут дахиад машинтай явна. За, өдрийг сайхан өнгөрүүлцгээгээрэй. За, одоо уралдааныхаа дараа хоол идэх гэж сууж байна. Өөрийгөө урамшуулаад хоол идчихээд гэртээ харина даа. Сая аюу хоол идсэн чинь замдаа явж байгаад нойр хүрээд одоо нэг газар суухад нэг жоохон амраад сууж байна. Одоо ингэ хэсгээ хөдлөе дөө. За, одоо гэртээ ирээд сайхан шүршүрд ороод одоо өнгөрчлөө. Одоо хүүхдүүдтэйгээ жоохон цаг өнгөрөөж байгаад тэгээд оройныхоо рутинийг эхэлнэ дээ. За, орой хийж бодсон бүх юмнуудаа ерөнхийдөө хийчлээ. Одоо сайхан нүүр гараа угаагаад жоохон юм уншчихаад унтна. Тэгээд энэхүү видеог үзсэн бүх хүмүүст баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлцгээе.